Монгол улсын анхны томоохон гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгжүүдийн нэг Монгол Рос Цветмет компани уул уурхайн салбарт үйл ажиллагаа эрхлээд 45 жил болж байна. Уг компани жилд 550-аас 600 мянган тонн хайлуур жоншны хүдэр, 2.4 сая тонн төмрийн хүдэр олборлон 320-аас 400 мянган тонн төмрийн балжимлыг боловсруулж байна. Үүнээс гадна 110-аас 120 мянган тонн жоншны балжимл үйлдвэрлэн 2 сая тонн алт агуулсан ис угааж байгаа юм. Өнөөдрийн хүртэл нийт 1300 гаруй ажлын байраар тогтмол ханган ажиллажээ. 45 жилийн туршлагатай Монгол Рос Цветмет компаниг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн одонгоор шагналаа. Бидний тайлангаар бол Монгол Рос Цветмет компани